Сайн санаа намай тул гэдэг та бүхний зарим намайг Улаанбаатар хотод сайхан болж өнгөрсөн Future Mongolia болон Mining Mongolia 2012 үзэсгэлэнд Economics хамт олон нийтийн төлөөлөн оролцож байсныг санаж байгаа баха. Би бол тослооны судалгааны хяналтанд дэлхийн тэргүүлэгч Economics International-ийн Монгол дахь брэнд төлөөлөгч юм а. Та бүхний Economics Монголын анхны салбарт болох Монголын лабораторийн нээлтийн Friends Networking Event бичсэн хүлээ авалтын үйл ажиллагаанд өрж байна. Та бүхэн манай үйл ажиллагаанд оролцож, манай лаборатори болон манай хамт олонтой танилцаасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Үйл ажиллагааны өөр Индонезийн Балих Папуа хотод болсон тос тослооны судалгааны хяналтын зөвлөгөөний гарын авлагын гүнгүү тарахтал та ахаа бити мартаарай. Хэрвээ та энэхүү гарын авлагыг захиалгыг хүсвэл $25 төлөө шууд гарах боломжтой. Та бүхэн оролцохыг хүсэж байвал бидэнд лөө мэйл явуулж бүртгүүлээрэй. Энэ нь миний хувьд болон манай хамт олонны хувьд маш чухал байх болно. Та бүхэндээ лабораторийн альбиосны нээлтийн үйл ажиллагаан дээр инээмсэглэн уулзцгаая. Баярлалаа. Баяртай.